Сүүлийн үед баг насны хүүхэд алга болсон, төрсөн гэсэн зарлал цахим орчинд тарах болсон. Энэ судалд санаа зовсон зарим иргэд хятадууд хүүхэд тулгаалж байна. Хүүхэд тулгаалах гэмт хэрэг эхэслээ гэх мэт нийгэмд цочрол өгөхөйц мэдээлэл тараагаад байгаа юм. Тэгвэл үнэхээр гадны хүмүүс хүүхэд тулгаалаад байгаа юу? Хүүхэд алга болоод олдохгүй асуудал хэрэг гарч байгаа талаар цагдаагийн мэрэгжилтнээс тодруллаа. Ер нь бол одоо 10-20 хүүхэд бол өдөртөө алга болсон гэсэн ерэн сурчлах одоо хүсэлт өргөдөлцөө хоёроор мэдээлэл орж ирдэг. За энэ сүүлийн үеийн цахим мэдээлэлээр явагдаад байгаа хятадууд хүүхд тулгаалаад байгаа гэхэд энэ үндсэлтэй мэдээлэл бол биш. Яг одоогийн өнөөдрийн байдлаар бол энэ цагдаагийн байгууллагууд бол цаг хятад хүүхд тулгаасан гэх тийм шалгагдаж байгаа зүйл бол байхгүй. Нийслэлийн хэмжээнд энэ оны эхний 4 сарын байдлаар 102 дугаарын утсанд насан туршийн хүн оршин сууга газраас алга болсон талаарх 1046 мэдээлэл ирүүлсэн байна. Хүүхдүүд алга болж байгаа гол шалтгаан нь гадны нөлөө биш, эцэг эхчүүд гэдгийг мэргэжлийн хүмүүс хэллээ. Тэгвэл энэ тал дээр эцэг эхчүүд ямар байр суурьтай байгааг одоо хүргэе. Ээж аав нь ер нь хайхрамж үл гадуур явахдаасан замын хажуугаар нь тий хөтлөхгүй яваал өөрсдөө хайхрамж үл та. Одоо хөтөө алга болсон гэдэг нь ер нь өөрсдөө ганц арга мөрөцтэй хөхтэй. Хүмүүсийн хувь үнэл бодол тоошрал гэж боддог шүү дээ. Заавал тэтгэрэх өөр ямар ч орн байж болно, ямар ч хүн байж болно шүү дээ. Гол нь эцэг эхчүүд хүүхдүүдэд анхаарал халамж сайн тавиад харааналтаа сайжруулгаагүй л гэдэг. Энэ энэ хинтэй хамт явж байгаа. А дүүтэйгээ аавтай. Аав нь хана? Иш цагаан иш явцгаа. Явцсан мó. За чи аавасаа төрч бол хаана хандхаа мэдэх үү? 103. 103 утас руу гэж бодож байна. Дискл 108. Аха. Би нэгтэй цагдаа. Цагдаа дөршин гэж байна. Аха. Одоо ингээд гэрлүүгээ явбал гэр болох уу? Гэр олно. Олно уу? Урд нь төрж ирсэн аа нэгэнд аав ээжсэн. Тэлчихсэн. Аха. Тэгээ яасан? Тэгээд аага бүгэн хайгаал. Аха. Үжиж сэтэлдэр ааваа гээд ийш тийш цайсан шүү дээ. Тэгээ арай нэг гэж аваалсан. Энэ онд алга болсон гэх 1046 хүүхдийн 325 нь тухайн өдрөө олдсон байдаг. Харин он гарснаас хойш насан туршийн нэг хүн оршин сууга газраас алга болоод 14 хоногийн дараа насварсан байдалтай олдсон байдаг. Хүүхэд алга болсон гэх энэ асуудал нь 100% эцэг эхийн хариуцлагагүй байдалтай холбоотой. Тиймээс эцэг эхчүүд хүүхэдтэй хараа хэнэлт сайтай, баг насны хүүхдийг харгалзах хөнгөө үлдээж болохгүй гэдгийг мэрэгжилтнүүд анхааруулж байна. Энэ бол эцэг эхчүүд маань хүүхдийнхээ хараа хэнэлтийг нэгдүгээр сайжруулах нь миний хүүхэд хинтээ хаана ямар одоо юу хийж явж байгаа гэдгийг бол маш сайн мэд хэрэгтэй байна. Өнөөдөр яг амралтын үед бол эцэг эхчүүд бол дийлхэн ахт нь мөн эхчт нь мөн хүүхдээ орхичоод хойжлох ч юм уу тий энэ эрсдэлтэй байдалд үлдээгээд байна. Гол нь бол энэ хүүхдийн гэмтрийг бол одоо хүүхэд тохирсон гэмтрийг маань тухайн одоо ахуй хүрээнд үлдээгдэж байна. Яг энэ сургуулийн орчинд бол хүүхдийн одоо гэмтрийг бол өссөн юм байхгүй.